Улсын хөрлийн дарга ирэх мөшөө дээ. Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн хууль тогтоолын төслүүдийн хэлэлцэх хэсгийг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 7-р сарын 6-ны өдрийн уралдаанаар хэлэлцээд дараах саналд үгнэлтийг уралдаан танилцуулж байна. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлэн 3-р хэсэг заасныг баримтлан засгийн газрын бүтц бүрэлдэхүүний талаар Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөлтсөн үндсэн дээр Монгол Улсын ерөнхий сайд 2020 оны 7-р сарын 6-ны өдөр Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол Улсын засгийн газар нь 14 ямтай ажиллах бөгөөд үүнээс 6 нь ерөнхий чиг үүргийн 8 чиглэлийн байхаар засгийн газрын бүрэлдэхүүн Монгол Улсын ерөнхий сайд, шадар сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга, яамдын асуудал эрхэлсэн сайд нарын 17 гишүүн ажилуулахар төсөл тусгсан байна. Ингэхдээ соёлын болон шинжлэх ухаан, боловсролын салбар төрөөс баримтлаж байгаа бодлогыг үр дүнтэй хэрэгжүүлэх, соёлын үнд зүйлийг бүтээх, хадгалж хамгаалах, сэргээх тогтолцоог хөгжүүлэх, шинжлэх ухаан, технологи, инновацийн төс төлбөрүүдийг оновчтой удирдан зохион байгуулахын тулд боловсролын шинжлэх ухаан, спортын яамыг боловсрол шинжлэх ухааны яам, соёлын яам болгон хувааж, нийтийн биеийн тэмцээний спортыг түгээн дэлгэрүүлэх, сурталчлах, түүгээр хичээллэх явдлыг дэмжиж, амьдралын эрүүл зөв хөвшилд сурах замаар хүн амыг эрүүлжүүлэх шаардлагыг үндэслэн нийтийн биеийн тэмцээний спортын чиг үүргийг бодлого зөвшөөрлтэй хувьд Монгол Улсын ерөнхий сайдын харьяанд засгийн газрын тохируулагч агентлаг биеийн тэмцээний спортын улсын хороо хариуцсан ажиллахаар тус тус төслөө боловсруулжээ. Түүнчлэн Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын бүтц бүрэлдэхүүний талаарх саналаа улсын хурлд өргөн мэдүүлж байгаатай холбогдуулан дагаж гарах холбогдох хуулийн төслүүд болон төрийн захиргааны байгуулалтын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүвчийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хамт өргөн мэдүүлсэн ба шинээр боловсруулсан тогтоолын төсөлд засгийн газрын тохируулагч агентлаг 12, засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг 23 ажиллахаар тусгсан байна. Хууль болон тогтоолын төслүүдийг байнгын хорооны хуралдаанаар хэлцэх үед улсын хурлын гишүүн Нямбаатар Баатар бүлгийн нар төсөлтөд холбогдлон асуулт асууж санал хэлсэн болно. Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн үзэл баримтлалыг хэлцсэн эсэх асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олго дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлгэн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын ирэх мөшөөдөө Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, биеийн тэмцээний спортын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ирэлэндийн даатгалын тухай хууль өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны тусгаашруулалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын тэмцээний хураамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйлчлэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хууль өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтөний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүвчийг батгах тухай болон Монгол Улсын их хурлын тогтоолын хүчингүүд тооцох тухай, Монгол Улсын их хурлын тогтоолын төслүүдийн хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхөд та бүхэнээс өгсөн анхаарал тавьсанд баярлалаа. За, дотогтсон дараад баярлалаа. За,